Bonjour. Hamarahay. Je n'arrive pas à prononcer ton nom. Би одоо өөрийн чинь авдрыг сайн монгол хэл мэдэхгүй болохоор хэлж чадахгүй байна. Намайг Мөнх Гэрэл гэдэг. Je Монгол m'appelle тэнгэрүүнэн Monk Guerel. төрийн бас D'accord. байгууллагын тэргүүн Монгол буу. Donc ta fonction, c'est d'être le chef du cercle. Tengeri en Urgo, ça s'appelle le nom du groupe chamanique en Mongolie. D'accord, c'est le cercle des chamans de Le Mongolie. pays du ciel. Très bien. Alors ma question, c'est qu'on a entendu parler ici, puisque vous êtes les derniers représentants du nomadisme dans le monde, en fait, que vous aviez des problèmes avec votre gouvernement. Одоо монголчууд бол дэлхийн хамгийн сүүлд үлдсэн нүүдэл чинь соёлын гэрчлэлтэй ард түмэн юм байна. Тэгээд яг өөртөө чинь ярианаас юу гэж одоо сэтгэл төрсөн бэ гэхээр зэрэг нүүдэл чинь соёлын гэрчлэл өдрөөс өдөр тусан болон багасч байгаа. Цаг хугацаа өнгөрөх тусан болон одоо жижигэрсэж байгаа гэж дууссан. Ер нь сүүлийн үед Монголын маань хөдөө тал маань одоо бүр амьдрахад улам орчин нөхцөл улам бүр хэцүү болж байна. Ягаад тэгэхээр уул уурхай, ашигт малтмал олборлох гээд маш олон газруудын тийм нэрээр одоо сүйтгэж байна. Төвдөө маш олон хүн зугдарч байна. Манай Монгол 3 сая хүн амтай гээд 1 сая орчим хүн зөвхөн Улаанбаатар хотод амьдарч байна. Тал нутаг нь эзгүрж байна. Les steppes mongoles, c'est une écologie extrêmement fragile. Donc les peuples que nous sommes, les nomades mongols, nous sommes victimes de la croissance économique du monde. Entre autres, les steppes sont de plus en plus abîmées par des entreprises diverses et variées, multinationales et nationales, et nous avons de moins en moins de terres pour habiter nos steppes, comme le veut la tradition ancestrale. Est-ce que ça veut dire que vous avez vraiment des inquiétudes pour la survie de votre mode de vie? Одоо үнэхээр нүүдэлчин соёл иргэншил алга болнохоос айж байна уу? Нүүдэлчин соёл иргэншлээ бид нар бол хизээч алга болохгүй үргэлж хадгална. Энэний төлөө үргэлж тэмцдэг. Одоо жишээ нь манай байгууллага ихтэл 3 жил дараалал нь төр засагтаа өгөө өргөхийн тулд төв талбайтай жигсэж дуу хоолойгоо өргөж ирсэн. Ягаад тэгэхээр Монгол улсад маань цөмийн технологиг оруулж ирэх гээд цөмийн эрчим хүчийг хөгжүүлэх гээд одоо энэ тухайлбал Францын компаниуд орж ирж байгаа. Энийг 2011 оноос хойш бид нэр тасралтж дэмжиж байгаа. Nous souhaitons bien évidemment faire perpétuer notre tradition, notre mode de vie nomade, sans être victime de croissance économique et de sociétés de consommation. Or, maintenant, ça devient de plus en plus inévitable. Nous nous sommes organisés à plusieurs reprises entre les chamans, 3 fois depuis l'année 2011, pour faire porter nos paroles à notre gouvernement. Бүхэр дэргээ хөллөөд гэр бараагаа нүүдэлж амьдардаг байсан монголчууд өнөөдөр хонь малаа орчин үеийн техник, машин моциклээр хариулахад тулсан байна. Нүүдэлж явах замд нутгийн хөгшчүүд босоод цайс үгээ барьдаг байсан. Тэр уламжил айж майжгаар мартагдж байна. Эмнэг мал сургаж чаддаг байсан залуучууд одоо тэрийг мартаж байна. Мордоо сургаж чадах хөнгөө болж байна. Nous oublions de plus en plus nos traditions, qui est liée à notre vie de nomade. Par exemple, nous oublions comment on peut se déplacer sans utiliser les technologies actuelles, les voitures, l'essence et tout ça. Il y a même des nomades qui utilisent ça. Et donc nous perdons de plus en plus notre savoir-faire ancestral, notre autonomie au profit de technologies modernes. Харин түүний эсрэг эргээд өв боломжлол ёс заншлаа эргэн сэргээхийн төлөө хэсэг хүмүүс хөлмөрлөөд явж байгаа. Тийм учраас бид нарт эргээд үүнийг хадгална гэсэн итгэл найдвар байгаа. Mais l'instinct de survie de notre peuple est en marche. Ce processus-là s'exprime à travers le chamanisme. J'ai constaté que vous utilisiez la transmission de pensée, j'ai vu ça. Et c'est un mode que vous utilisez fréquemment ou bien... Transmission de pensée? Oui, vous parlez mentalement. Би одоо нэг юу ажилласан бэ гэхээр та нар ингээд хоорондоо хэл амаар ярилцах мөртлөө ингээд оюун ухаанаар ярилцдаг байх шиг байсан. Тэр ямар ч тань бэ? Онгод буухтаа асууж байгаа ч байна. Quand l'oracle descend, c'est ça? Oui. Puis онгод буухтаа болчихсон. Монгол бөөгийн онцлог гэвэл энэ өөрийн махан биедээ өвдөө сүнсийг залж
үг сургаалыг нь хүмүүстэй хүргэхээр онцлогтой байдаг. Тийм учраас Ici, on parle de la particularité du chamanisme mongol. Et nous, en accueillant, qui les chamans mongols accueillent dans son corps les esprits de nos ancêtres. Donc c'est eux qui descendent directement dans notre corps. D'accord. Alors que le chamanisme occidental, j'ai l'impression que c'est le chemin inverse. C'est les humains qui vont traverser beaucoup d'épreuves pour aller là-haut. Үр хойч нь болсон монголчууд буруу замаар бутаад байх гээд байгаа учраас олон мянган өвгдүүд бууж ирж үр хөвгтийнхээ замыг засаж байна. Il y a de plus en plus de chamans aussi en Mongolie, c'est pas par hasard. C'est parce que nos esprits des ancêtres veulent absolument que les enfants que nous sommes sachions l'importance de garder notre écosystème, l'importance de garder notre mode de vie nomade. Oui, c'est vraiment très important et je pense que ça va vraiment être le message qu'on va faire passer aux peuples européens qui ont vraiment besoin d'entendre ça et qui vraiment, de tout cœur, vous remercie. Одоо Монгол de leur dire. одоо та нарын хэлэх гээд байгаа энэ үг бол маш их чухал юм байна. Манай Европт бол энэ уламжлал алдагдсан. Тэгээд танаа аль түмэс сурах юм их байна. Peut-être qu'il a des choses à ajouter. Ah, mais bien sûr. Одоо энэ нэг яг одоо ярианыхаа төгсгөл болгоод хэлэх юм байна уу? Аюул чухал одоо хэлчих юм байна. Энд ирээд миний мэдэрсэн сэтгэл юм бол олон орны үндэстэн стангууд өөр өөрийн гэсэн зан үйл ёс заншилтай байдаг. Тэрийг эргэн санагалзаад эргэж сэргээх гээд эндээ бүр цугларч маш олон орны соёл ёс заншлыг харж байна. Хэн ч гэсэн ингээ хүмүүс эндээс суглаад өөрийн орныхоо ёс заншлыг сэргээгээд эргэж хадгалаад бас дэлхийн нийтийг сайн сайхан зүйлийн төлөө урайлаад ингэж нэгтгэж авч байгаад маш их баяртай байна. Depuis que je suis ici, j'ai remarqué que en fait, l'humanité entière, quelle que soit la culture, a besoin des paroles de nos ancêtres et de leurs conseils que nous avons tous oubliés. Бидний зорилго нэг Nous avons tous le même but. Дэлхийн нийтийн сайн сайхны төлөө орны бөө шамаанууд сайн үйлснүүд нэгдээд үүдгээд бид нар хизээд бэлэн байна. Nous sommes toujours prêts à participer à cet grand événement pour vraiment se faire comprendre à soi-même d'abord, pour faire comprendre aux autres qu'on peut très bien se passer des technologies actuelles qui ne sont pas très bénéfiques à la nature. Et en faisant perpétuer nos traditions, on pourrait entretenir notre seul domicile, notre seule maison qui est la terre. Бид хоорондоо эвлэлэн нэгдэж байвал хүч чадалтай байна, үр дүнд хүрнэ. Тал тусастай орон бол үр дүн их бага байна. Тийм учраас нэгдэж үүдгэж үр дүнд хүрцгээе л гэж байна. Moi, la dernière parole que j'ai, c'est que unissons-nous, c'est vraiment très important, parce que chacun dans son côté, on n'y pourrait rien. Si on crée cette synergie, cette association des énergies partout dans le monde, quelque chose va se révéler. Энэ бол зөвхөн эхлэл гэж бодож байна. Бид удахгүй Монголдо ч гэсэн олон улсын бөө мөргөлийн хүчит бөө мөргөл судалдаг хүмүүсийг үрж олон улсын арга хэмжээ зохион байгуулнаа. Ça, c'est le début, bien évidemment. Et un jour, en tant que chef de l'association des chamans mongols, je rêve de faire venir les chamans des autres pays sur notre terre. Дэлхийн нийтийг сэхээрүүлэх, гэгээрүүлэх, ухааруулах тэр үйлийг одоо өнөө цаг бол эрт мэсээр дайтдаг биш мэдлэг мэдээллээр дайтдаг тийм цаг үе болсон. Тийм учраас мэдлэг мэдээлэл бүгээр үнэн зөв мэдлэг мэдээлэл гэгэрлийн хүмүүст хүргэх замаар бид үр дүндээ хүрч чадна гэдэг. Notre but n'est pas faire passer des messages et aussi faire réveiller les gens, etc. Nous n'allons pas créer une nouvelle religion. Notre but, c'est vraiment lier ces traditions ancestrales avec le temps actuel. Ça, c'est pas quelque chose d'impossible. D'accord. En tout cas, nous sommes très honorés de votre présence, qui est très importante pour nous, et nous avons besoin de cela. Merci beaucoup. Одоо миний хувьд бол би маш их баяртай байна. Монголчууд ирж аваад анхаад байгаа. Тэгээд өшөөдөөс нь монголчууд биднэрт үнэхээр хэрэгтэй ус гэдгийг мэдэрсэн. За. Bon, très bien. Нүний танилцуулга